талуудл бодит үн тал талаар санал бодлоо хэлж ирсэн. Яг үүндээ 2016 онд өнөөгийн хөрөгшөд малан зүйлийг амлаж гарч ирсэн. Долларын хан шиг байрны утаагүй болгом, төгжрөлгүй болгом за төгжрөлийг бууруулахад усан тээвэр ортол хэрэглэн, дүүжин тээвэр хэрэглэн за мөн одоо төрийн өмчийн компаниудыг задлан хувьцаа юмуудыг өгнө гэд маш олон одоо авилгалыг бууруулна. Одоо төрийн оролцоог багасгах нь гэд. Тэгээ энэ бүх үйлдэл нэг л мэтгэд 8 жил болоод өнгөрсөн байна. 8 жилийн өнөөдрийн байдлаас харахад бүх зүйл уруугаар ирсэн. Долларын 2-3 дахин төгжрөл бүр тэг зогсоо. Утаан төөрхөр болсон. Юмны өн тэнгэр татсан. Амьдрал ядуурл буурсан. Зээл нь одоо нэг хүнд оногдох нь 34-5 сая 2 дахин илүү болсон гэд. Тэгээ одоо энэ хаврын чуулган хавар болоод төхөөд ирэнгүүт энэ олон тогтоолуудаар ард түмнийг бас л шилний цанаас чихэр долоолох гэж юм л да. Ер нь бол бид хэлээд байдаг. Төрийн өмчийг задлах, хувьцаат компаниудыг бий болох, олон нийтийн хяналтанд оруулах энэ одоо дэлхийн нийтийн дэг жагийг дагах л ёстой л да. Дэлхийн нийт. Тэнгүүд өнөөдрийн их хөрөгчд өнгөрсөн 8 жил бол бүгдийг төвдрүүлэн татсан, бүгд төрийн өмч болгосон. Тэнд хаан төрийн чаана тэнд авилгал байж идэг. Тэгээ авилгал авсан одоо 40 их 80 хүртэл яригдж байдаг. Тэгээ тэрэндээ хариуцлага тооцохгүй. Тэгээ өнөөдөр энэ доктолоор орж ирж байгаа биеүүн дээрээс нэг 2 зүйл асууя гэж бодож байна. Эрдэс таван толгой ер нь байгуулагдсан цагаас хойш яг хэдэн их 80-ийн орлого болсон юм бэ? 1-р асуудал. За 2-р Эрдэнэс таван толгой байгуулагдсан цагаас өнөөдрийг хүртэл хэдэн их 80-ийн ашигтай ажилласан юм бэ? 2-р асуудал. 3-р асуудал нь Эрдэнэс таван толгой жилийн дундаж ашиг хэд байдгийм бэ гэсэн асуултуудыг авах гэж байна. Тэгэхээр асуудлууд гараад ирнэ л дээ. Үүнээс одоо хувьцаанд одоо 1072 гэж яг энэ хувьцаанд Монголын нийт иргэдэд хэдийг хуваарлсан байдгийн гэсэн 4-р асуулт байна. За тэгээд би их хурл засгийн газартай холбоотой асуудал дээр үл хэдийгээр энэ одоо тогтоол орж ирж ард түмэнд тагуурын төрөг очих мөн одоо энэ компани олон нийтийн ханалд орох боломж бүрдэж байгаа ч гэсэн яагаад 24 оны хавар гэж? Би 20 оны хаврыг санаж байна. Ямаа бэлчээртэй явж байхад ноолуурынх нь мөнгө өгч ирсэн. Ямааны ноолуур 60-70 мянгаар тогтж байхад үгүй бид нар 100 мянгаар авчиж гэжсэн. Үр дүн нь юу байсан? Та 60 оны судалтай байсан 65 судал авч ирсэн. Өнөөдөр одоо 126 их хурлын гишүүнээс одоо 15 толгойн хувьцааг тарааж өгчөөд ахаа жоохон хутлаа яриад орчвол 126 судлаас бас ихэнх нь авчихлаа гэж ингэж улс төрийн шийдвэрүүд гаргаад байгаа нь харамсаад байна. Гэхдээ би саяхан авсан асуултын 4 асуултын дараа би бас саналаа хэлж ингэж бодож байна. Хэдийгээр дэмжиж байна. А гэхдээ яагаад энэ тогтоолууд иймэрхүү тогтоолууд сонголын өмнө болж байгаа юм байл гэсэн асуулт. За хэн хариулах? За багагийн Батмөр гишүүн ажлын хэсэг хариулах. За ер нь бол бид нар бол бидж байгаа шүү дээ энэ ковид гэж одоо айхтар өвчин гарч дэлхийн нийтээр хил хаалттай байсан. За энд бол одоо нүрсний гарч байгаа нүрсний хэмжээ бол их багассан. За 23 оныас эхлээд үндсэндээ хилчөтэй болоод манай урдлын зах зээлд бол нүрсний эрэлт бол нэлээд их сайн болсон. За тэгээд Монгол Улсын хурлаас бид нар одоо манай Бацөөрийн гишүүн бид нар орж шин уул уурхайн биржийн хуулийг бол баталсан. Энэ биржээр нүрсийг арилжаад болсноор аман дан дээрээс нь $60 хөдлөж исэн нүрс $187 болсон. Эрчим хүчний аман дээрээс нь 1 тон нүрс $9 хөдлөж исэн бол $73 болсон. Энэ компаний үр ашиг бол энэ 23 онд бол их үр ашигтай
гарч байгаа юм аа. Тэгээ ер нь бол нөгөө шилний цаанаас чихэр долоо болгоно гэж 12 оноос хойш л одоо нэг 1072 хувьцаатай нэг 2 сая 500 мөн байж идэг. Гэтэл тэрнээс хойш төрсэн хүүхэд нь хувьцаа авч чаддгүй. Тэгээ энэ тогтоолын бол үндсэн гол зорилго бол Монгол улсын 2 сая 3 сая 500 мөн хүнийг жигд хувьцаатай болгож байгаа юм аа. Ингэснээр энэ одоо цаашдаа энэ хувьцаа компаниас хувьцааныхаа өгөөжийг авах асуудал одоо яригдах юм. Энэ төсөлд бол өгөөж одоо тэр хувьцааны одоо өгнө гэсэн юм нэгч үүсэх байх байхгүй байна. А баялагын санга байгуулж агаад тэр баялагын сандаараа үндсэн хуулийн 6-гийн 2 заасны дагуу а ард иргэдэд тэр хувьцааны ноогдлыг өгөх ийм боломж бол үрднэ. Тэр баялагын сан ярих үед л одоо ингэ ярих хэрэгтэй гэж ингэж бодож байна. Нэгдүгээр. Хоёрдугаар хэрвээ ноогдлын ашигын компаниас тараах юм бол үр ашигтай үр ашиг нь одоо гарч ирж байгаа. 22 онд ийм үр ашиг байгаагүй байсан. 23 онд одоо үндсэндээ урчилт тооцсноор бол 3 их 80 орчим төгрөгийн үр ашиг гарах байх гэж. Гэхдээ бол баланс нь гараагүй байна л да. Ийм цаг үеийн ингэж байгаа хацар гэж. За энэ трийг одоо манай Эрдэнэ Таван Толгой Таван Толгой компани улсуудад хариулъя. За Ганбат гишүүнээр. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Их Баярын Батжуур, Пүрэв Учрын Ануужин, Ням Осрын Учрал нарын урилгаар Сонгон Архан Дүүргийн иргэдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонд одож байна. Улсын их хурлын гишүүдэд энэ нэрийнөөс одоо та бүхэнд сайн сайхан хүсье. За 82 жигжлийн ганбат онц бүгд бүрийг та Балцар гүшүүний асуулт нар л Эрдэнэс Таван Толгой компани 2011 оноос экспортоо эхэлж үйл ажиллагааг эхэлсэн байдгийг 2011 он 5.2 тэрбум ашигтай 2012 он 14 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж хагаад 13 14 15 16 онод дандаа алдагдaltaй ажиллаж байсан. За ингэнт 17 онд 461 тэрбум ашигтай 18 онд 807.6 тэрбум ашигтай 19 онд 1-ийнэд 35.6 тэрбум төгрөгийн ашигтай гэдэг хамгийн өндөр үе нь 19 ковидын өмнөх жил байсан. За ковидын үед 20 онд 149 тэрбум, 21 онд 110.8 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж байсан. За 22 оны жилийн эцсийн байдлаар 1.3 их найд юм ашигтай ажилласан. 2023 оны 3 дахь үеэрлийн байдлаар 2.7 их найд хүлээж байгааг үзтгэлээ бид нэг 3.1 за 3 их найдын ашигтай ажиллахаар ингэж таадаг. Нийт энэ хугацаанд яг хоо ингээд үзэхдээ бид Эрдэнэс Таван Толгой компани 6.6 их найдын ашигтай ажилласнаас зөвхөн 23 оны ашигын бид 23 онд 3 их найд төгрөгийн ашигтай 22 онд бид нэр 1.3 их найдын ашигтай ингэж бол ажилласан байгаа. Ер нь цаашид Эрдэнэс Таван Толгой компани үйл ажиллагаа докторч бол бид хамгийн оргил үед нь энэ Эрдэнэс Таван Толгой компани юуны хүчин чадал нь ямар юм бэ гэдгийг би тогтоох гэж үзсэн. 22, 23 онд ялангуяа. Тэгэхэд Эрдэнэс Таван Толгой компани жилд бол 30 сая тонн үрс борлуулах бол бүрэн хүчин чадалтай. Тэр бол бид яг энэ үйл ажиллагаа тогтворжуулаад цаашаа ажиллаад авах юм бол бид жилд бол нэг 2-оос 3 их найдын ашигтай тогтвортой ажиллаад авах бүрэн боломж байна гэдгийг энэ л сая энэ засгийн газраас онцгой төлөвт тогтоосон 22 оны сүүлийн сар 23 оны жилийн хугацаанд бол бид ингэж бол энийг нотолж харуулсан юм аа. За Жомбын Батур гүшүүн оруулсан. Батур гүшүүн. Тэгэхээр хамгийн гол нь бид нар энэ авилгал хэл ахуул янз бүрийн нас салахын тулд бол энэ төрийн өмчийн компаниудыг л хурдан олон нийтийн хяналтанд оруулж ингэж хөвцөөг нь арилжчихлаа стайл гэж би боддог л да. 92 онд анх хөрөнгийн бирж анхны дилдэр хийж илээ. Тэр үед л маш хурдан хугацаанд Монголын бүх аж ахуйн нэгжүүдийг одоо олон нийтэд гаргачихна гэсэн. Үндсэндээ 32 жил болчиход яг тэр үг одоолдол бас яригадаад байгаа хэвгүй. Тэгэхээр өнөөдөр цаашдаа доктортойгоор 3 их найд орчмын ашигтай ажиллаад байхад зөвхөн л бид нар Эрдэнэс Таван Толгойгоос жилд нэг хүнд бараг сая орчмын ойролцоогоор дивиденд оногдох нь шүү. Тийм учраас энэ шиг босад одоо уул уурхай төрийн өмчт компаниудаа задлж одоо олон нийтийн хяналтанд оруулахад ийм тогтоолууд
хуулийн төслүүдийг л оруулж ирмээр байна л да. Тогтоол дээр ер нь тодруулахгүй таних гэж бодоол тодруулж. За. За Батмурын Батмур гүшүүн, Багагийн Батмур гүшүүн. Тэр гурван их найт төвөргийг бол ингээд сайн төвөргөөр тараачхаар одоо тэр компанид үйлчлэхгүй болчихчих. Компани шинжлэх хэрэгтэй бай, техник технологийн шинжилгээ хийх хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаар тол бол 3.9 их найт төвөргийн өртөө энэ компани. Тэ мэ. Тэм учраас өрнийхөө нэг хэсгийг бас төлөх шаардлагатай. Тэм учраас бол тэр яг баялагын сангийн хууль дээр одоо яг хувьцаа дараах үедээ хэдүүлэх маш сайн ярих хэрэгтэй байна. Тэ. Маш сайн ярьж шийдэх хэрэгтэй гэж. Тэ. Ер нь бол урьдчилсан тооцоогоор одоо сая бас яригдэж ил байна. Ер нь нэг 500 орчим төгрөг одоо нэг хүн 500 орчим төгрөг нэг одоо 1072 хувьцаанд 500 орчим төгрөг оногд нэг юм бол нэг 1.8 их төгрөг л одоо гарах юм байлээ. Тийм учраас бол одоо өнөөдөр одоо болоолоогүй байхад нэг мөнгө төгрөг яриад байх нь бас учир дутагдлаа. За мөнхөөгийн юм чинь гүшүүн дараа нь санал хураалттай гүшүүч болоод байгаа зүйлээ. Энэ манай улс